үзэгчдээ та бүхнийхээ өнөөдрийн амгалан айлтхыг ярих өнцөг манай өнөөдрийн нэвтрүүлгийн ээлж дугаар үгээр эхэлж байна. Бид энэ удаа цаг үеийн асуудлаар ярилцахаар зочноо орж ирвэлээ. Би ингээд зочноо танилцуулъя. Ноён Эрдэнэ Ардсан намын дарга улсын их хурлын гишүүн ийм эрхэм байна. За бидний урилгыг хүлээж авч ирсэн танд баярлалаа. Баярлалаа өрчин гэсэн өдрийн мэнд төргий. За. За та чинь Ардсан намын даргаар сонгогдоод 3 жил болж байгаа тийм ээ. Тэгэхээр хоёулаа нэг жоохон түүхс өгье гэж бодсон юм. За 3 жилийн өмнө та сонгогдоод гарч ирээд одоо намдаа шинжил хийнэ гэсэн тэр шинжлэхийн мөрөө хөтөлбөрийг та намынхандаа танилцуулж дэмжлэг авсан баг. За тэгээ аливаа намын одоо шинжил гэдэг маань мэдээж намын дөрмөөс эхэлдэг болов уу. Тэгэхээр та ер нь энэ шинжлэхийн гол гол одоо зарчмынхын юмнуудаас нэхлэе та хэлээч юунаас эхлэх үү юм. Хоёуны өмнөөс энэ парламент телевизийн үзэгчдийнхээ өнөөдөр ямаас амран улан айлтгая. За тэгээ өнөөдөр 3 жилийн өмнө одоо Ардсан нам том ялагдлын дараа одоо шинжилгээ хийх зорилтыг тавьж намынхаа 6 дугаар их хурлаас бүх гишүүдээс намын даргаа сонгодог энэ шинжилгээс шинжилгээ ажилд эхлүүлсэн. За тэгээ энэ шинжилгээний одоо их хурлын тогтоол шийдрийн дагуу одоо намын даргын сунгаанд бол 5 нэр дэвшгч өрсөлдөж ингээд үндсэндээ бол улс орон даяар явж энэ сонгуул явагдсан. Нэлийнч нүсэр том сонгуул болсон. Тэгээ энэ сонгуулаар би одоо 5 нэр дэвшгч дундаас хамгийн олон оноо сандлыг авч Ардсан намын даргаар сонгогдсон. За тэгээд сонгогдоод миний одоо хамгийн түрүүнд би таныг тасалчихъя. Тэгэхээр эхлээ та бүхэн чинь намынхаа дүрмийг өөрчилсөн үү те? Тэгэлд ийм сунгаа явна гэж өөрчлөлт оруулсан. Үгүйл дээ эхлээд Ардсан намын одоо үндсэн дүрмэнд зөвөр нэмэлт өөрчлөлт оруулах цаамаар зөвөр одоо намын даргаыг бүх гишүүдээ сонгодог тэр өөрчлөлтийн дүрмэнд оруулсан. А тэгээд тэрний дагуу энэ одоо сонгуул явагдсан. Намын 6 дугаар их хурлаас. Тэгээд бид нар энэ сонгуул өгсөн дараа би намын дараа сонгогдоод хамгийн ихэнд бол хэд хэдэн томоохон зорилтыг ол төвшүүлсэн. За нэгдүгürt намын шинжилгээг одоо бүх шатнд байгаа намын одоо болс уучны шинжилгээг явуулнаа. Одоо нэг үр сонгуулийн үрдэн гараад удаагүйсэн. Тэгэхээр сонгуул нэгдүгürt сонгуулийн одоо үрдэнгээр хоёрдугаар тэр намын одоо байгаа анхны дунчтны бүх удирдлагууд болон төлөөллийн төв байгуулсан гишүүдийг бүх гишүүдээс сонгодог тэр зарчим руу шилжнэ гэсэн. За энэ зорилго руу бол зорж ажилласан. Ингээд 2017 оны одоо энэ намын там хүлээж аваад хамгийн ихэнд бол энэ намын одоо үндсэн дүрмийн өөрчлөлт рүү бол орсон. Ингээд үндсэн дүрмийн өөрчлөлт шинжилгээ ажлыг бол эхлүүлээд ингээд одоо улсын дээд чигт анхудаа үндсэн дүрмийг бол бүртгүүлж ингээд одоо үндсэн дүрмийнхаа нэмэлт өөрчлөлтийг одоо шинжилгээ хийсэн төстийг оруулж батлуулсан л да. За энэ дүрмийн дагуу бүх шатны одоо удирдах албан тушаалтнууд төлөөллийн төв байгуулах буюу одоо нийтдээ нэг 14,700 орчим сонгуульд албан тушаалтныг одоо энэ бүх гишүүдээр сонгодог тэр ажлыг бол үндэсний хэмжээнд зохион байгуулсан. Тэгээ энэ бол нэлээд тийм нүсэр ачаалттай ажил болсон л доо. Бид нар энэний ард гарч чадах уугүй болов гэж тухайн үедээс одоо болгоомжлж хэлсэн. Тэгээ үнэхээр одоо маш том хагарал явчих болоо маш олон одоо бас энэ сөрөг юм гарчих болоо гэж болгоомжлж хэлсэн хэдийч гишүүд үнэхээр одоо шинжлэх хүлээж ирсэн нь бол мэдгэж ирсэн. Тэгээ бүх шатанда 21 аймаг 330 сум нийслэлийн 9 дүүрэг 150 гаруй одоо хороонд бол энэ шинжлэлийн одоо үйл ажиллагаа амжилттай зохион байгуулагдаж нийтдээ бид нар 14,000 гаруй одоо анхны дунчтны намын удирдлагууд төлөөллийн төв байгуулгын гишүүдээ бол амжилттай сонгож чадсан. Энэ бол одоо Ардсан намын хувьд бол одоо түүхэндээ хийгдэж байгаагүй маш том шинжил байсан гэдэг нь энд хэлэх ёстой. Тэр улсууд дандаа бүгд одоо олонхын саналаар яг дандаа өрсөлдөж дандаа дэвш хүн ямарч байна. Дандаа бүх гишүүдийн санал хураалтаар санал хураалт тэдний олонхын санал авсан нь тухайн тухайн шатндаа сонгогдож гарч ирсэн. Энэ бол айгүй том реформ байсан юм аа тийм. За хоёр дахь том одоо зорилт бол манай нам чинь 2000 онд 5 тэсүүр нам 5 тэсүүр үзэл бодол нэгдэж өнөөгийн Ардсан намыг байгуулсан шүү дээ. Тухайн үед одоо
хамгийн баруун одоо зүгийн либерал арчсан нам тийм ээ. За төвийн одоо консерватив үзэл нам баримталтай нам. За зүүнний чиглийн одоо социал демократ үзэл баримталтай нам. Тэр этгээл шашны арчсан нам хүртэл нэгдэж орж ирж. Энэ нам ч нэг үлэл одоо яг үзэл бодлын одоо нэг тийм цоглуулга тийм ээ. Одоо уг нам гэдэг чинь бол үзэл санааны нэгдэл шүү дээ. Гэтэл үзэл санааны юм цоглуулга маягийн нам болж гарч ирсэн. Гэхдээ эдний нийтлэг нэг зорилго юу гэсэн хэрэг өсвөл арчлыг төгс утгаар нь хэрэгжүүлээ. Арчлаа хамгаалъя гэсэн нэгдсэн нэг юм ойлголтон дээр нэгдсэн. Гэхдээ яг суур үзэлээр хэвэл нь бол тэс өөр ийм одоо намууд нэгдэж энэ одоо арчсан намыг байгуулсан шүү 2000 онд. Тэгээ 16 жил үндсэндээ тэс өөр үзэлээр хэвэл намууд маань хэдийгээр зорилго нэгч гисэн үзэл баримтлал нэг арга одоо тактик нь өөр тийм ээ. Тэр одоо зорилготой үрэх зам мөрөн өөр. Ингээд явж ирсэн. Дэ энээсээ болоод арцсан нам чинь маш олон бүлэг фракцад хуваагдсан. Дотор хуваагдалтай. Тэгээд тэр нэг үзэл баримтлал одоо удам мөхчлээ дагаад ч юм уу ингээд одоо тэр нэг фракц бүлгэл хуваагдаа. Тэгээд тэрний хатуу одоо оршин тогтнодог ийм л байсан л да. Тэгээд за миний хамгийн түрүүнд тавьсан зорилго бол ерөөсөө арцсан намыг ямар нэгэн бүлэг фракц хуваагдалгүй нэгдмэл нэг нам болгоно гэдэг энэ зорилгыг тавьсан. Тэгээд намын дараа болсон анхныхаа их хурлын дээр би фракц намын төлөө явнаа. Ямар нэгэн бүлэг фракц хуваагдалт бол арцсан нам эзэж орохгүй гэдэг. Намаг намын дараа байгаа цагт бол энэ арцсан нам бол нэгдмэл нэг нам байх ёстой гэдэг энэ зорилтыг бол хатуу тавьсан. Ингээд энэ зорилтын төлөө одоо 3 жил гараа зүтгэж ажиллаж өнөөдөр арцсан нам маань ямар ч байсан бүлэг фракц гэдэг ойлголт байхгүй болсон. Нэгдмэл нэг зорилготой нэг цул нам болж чадсан. За нэг цул нам болж чадсны одоо гол илэрхийлэл нь юунда байна вэ гэхээр бид нар одоо үндсэндээ 2 жил гаруй ба 3 жил шихуу энэ үзэл баримтлалын төсөл дээр үзэл баримтлалынхаа хилцүүлэг дээр ажилласан. Ер нь арцсан нам цаашдаа нэгдмэл яг ямар үзэл баримтлалтай нам байх юм. Тийм ээ. Ямар үзэл санааны тугийн дор нэгдэх юм бэ гэдэг. Энэ бол туйлын чухал шинжлэх ухааны одоо ноён оргил бол энэ байсан гэж хэлж болно аа тий. Тэгээ үндсэндээ 2 жил гаруй бүх шатны одоо намын байгууллагууд бүх гишүүдийн оролцоотой энэ хилцүүлгийг бол улс орон дээр явуулсан. За 10 гаруй одоо бүсийн чуулган хилцүүлгүүд амжилттай зохион байгуулагдаж маш олон мянган гишүүд энэ одоо үзэл баримтлалын төсөлд саналаа нэмэрлэж оролцож хилцүүлэгт оролцож энэ одоо үзэс нагвал бид тодорхойлсон. Ингээд бид одоо эрхчлөөний 5 суур зарчимд тулгуурлсан баруун төвийн үзэл баримтлал өхий ийм арчсан нам байна гэдгээ бол тунхаглаж энэ үзэл баримтлалаа бол тодорхойлж чадсан тий. Тэгээ энэ бол үнэхээр одоо арчсан намын тул шинжлэх ухааны ноён оргил байж чадсан. Тэр нөгөө тархаа бутархаа 5 өөр одоо 6 ч юм уу өөр одоо үзэл баримтлалтай байсан үзэл баримтлалын цуглуулга болцсон байсан нам маань өнөөдөр одоо эрхчлөө тий 5 эрхчлөөг тунхагласан. Тэгээд тэрэн дээр одоо арцсан намын маань суур үзэл баримтлал бол баруун төвийн нам байна гэдэг энэ одоо үзэл баримтлалаа тунхагласан ийм одоо төлөвсөн нам болж гарч ирч чадсан нь бол энэ намын хамгийн чухал шинжлэх ухааны үзүүлэлтээс сан гэж хэлж чадна. Өнөөдөр бол арцсан намын жишээ нь одоо худалдаа шид юм уу үзэл баримтлалын зөрчилтөө зөрөлдөөнтэй нам гэж хэлэх ямар ч үндэс байхгүй болсон тийм. Энэ бол маш том шинжлэлийн реформ байж чадлаа. За тэгээд 17 оны тэр одоо болсон үчин зохион байгуулалтын тэр асар том шинжлэлийн суурин дээр бид нар одоо хамгийн анхныхаа маш том ялалтыг бол байгуулж чадсан. 2017 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд арцсан нам дөнгөж шинжилгээ хийгээд одоо тэр болсон үчин зохион байгуулалтын реформ дөнгөж хийгээд тэгээд шууд маш том сорилтанд орсон шүү дээ. Тэгээд маш хүнд сонгууль байсан тийм ээ. Үнэхээр одоо тэр эрх баригч намаас нэр дэвшигч маань маш нэр хүндтэй нөлөөтэй хүн байлаа. Дээр нь эрх баригч нам маань парламентд 65 судал автсан тийм ээ. За тэгээд хууль хүчний байгууллага тэр чигээрээ тэр эрх баригч намын одоо мэдлэлд хөрөнгө мөнгө одоо тэр одоо нэг нэг үлхэд точин шогийн урлаг соёлынхан баг бүгдээрээ л нөгөө талд очсон байсан л да. Гэхдээ бид ялд байгуулж чадсан. Бүр үнэнлэхүү ялд байгуулсан. Тэгээ хоёр удаагийн сандар алтаар гээд тойлонд нь одоо үнэлэх боломжтой санал авч итгэл төгс энэ ялтыг бол байгуулж чадсан. За энэ бол үнэхээр одоо нэгдүгээр Монголын ард түмний бас бидэнд өгсөн маш том итгэл байлаа.
хоёр дахь Арс намын шинжлэх суурь бол үнэхээр зөв хийгдсэн байна гэдгийг бол харуулж чадсан. Ийм одоо сонгол байсан гэдэг хэлэх ёстой. Тий, та ингээ хэллээ л дээ. Одоо ингээ найрамдалтай их сайхан нам болсон гэж. Хэдхэн өнгийн өмнө тэгэл танай намын чинь зарим улсууд таныг чинь бичиг бичиг бариал догцор гэж бүү яав. Тэгээ зарим бүр үндсэн хуулийн цэцэд таныг өгсөн байсан, авилахтай тэмцэх газар өгсөн байсан. Энэ нь ч одоо та бүхний найрамдлыг харуулж байгаа юм уу нэ? Тэгэхээр 200 гаруй мянган гишүүнтэй үндэсний хэмжээний том нам юу гэдгийг одоо бүгд ингээд загас шиг одоо нэг командаар хөдлөөл одоо эсвэл ингээд нэг ч үг дуугархгүй, нэг ч эсэргүүцэл илэрхийлэхгүй явах байхгүй шүү дээ. А зүгээр одоо нэг ганц хоёр хүний одоо үгдийн дотор өөрийн зөв гэсэн байр сараа илэрхийлэх тийм ээ. Эсэргүүцэл үзүүлэх бол хаач байна шүү дээ. Энэ бол гэр бүл доторч байдаг шүү дээ. Гэр бүл дотор шир маргаангүй гэр бүл гэж байхгүй тийм ээ. А энийг нэг Арц намын хагарал мэтээр харах бол энэ бол нээдтэй л асуудал да. Ягаад тэгэхээр манай намд өнөөдөр одоо хагарлын хэмжээнд хуваагдсан зүйл байхгүй. Одоо тэр өөрөө ч одоо яриад байгаа тэр бичиг сачиг өргөд яваад байгаа нэг тодорхой тооны нэг хэдхэн хүн байгаа энэ 10 хүн байгаа. Тэгэл энд энд очиод зөсөө өргөөл янз бүрийн мэдээллийг яваад байгаа л да. Тийм тэгэхээр одоо шинээр галин дүү тэргүүтээ нэг хэдэн залуучууд бий. А галин дүү бол манай намын гишүүн биш. Манай намын одоо гишүүний бүртгэлд байдаг уу ийм хүн шүү дээ. Тэгээд одоо нэг л одоо Арц намын гишүүн гэж өөрийгөө зарлаад ингээл одоо намын одоо нэр хүнд рүү халдаад ингээд явдаг. За тэр Асуурын гай гэдэг нөхөр бол одоо Арц намд бол өрөөсө пад байхгүй. Уг нь Арц намд байсан. Арц намын үндэсний зөвлөлт хорооны гишүүн байсан. Тэгээд өөрөө намаасаа урваад тийм одоо 16 оны сонгуульд намын дарга эсрэг Бидаж нэр дэвшээд Баянгол дүүргэд дээр намын дарга унагаж ирсэн шүү дээ. Тэ. Ийм хүн байхгүй юу? Тэгээд ийм хүн дараа нь 16 оны сонгуулийн дараа 17 оны дээр нөгөө намын шинжлэх ухаар арангаад бас дахиад одоо Арц намын төлөөлөлийн төв байгуулсан үндсэн зөвлөлт хорооны гишүүнд нэр дэвшсэн явж хат нь үндсэн дарын хоорондоо гишүүд гомдол гаргаад асуулсан. А тэгээд тэндээс хасагдсан уранда одоо Монгол Ардын намд хэлсээд Монгол Ардын намын баг хурлын гишүүн болцсон явчих. Ийм хүн байхгүй юу? Хаа очисон газраа нэг яаж хийж байгаад нэг төлөөлөлийн төв байгуулсан гишүүн болчтдаг. Ийм нөхөр л дөө. Тэгээ ийм нөхөр өнөөдөр Монгол Ардын намын баг хурлын гишүүн Арц намын дотоод асуудлаар хил мэдээлэл яриад тэгэл одоо 180 дүн 100 сэтгэргө төлсөн байна ч гэшиг те. Ингээд худлаа мэдээлэл гаргаад бид нар хуулийн байгууллагад шалгуулахаар өгч байгаа. Тэ. Тэгэхээр өнөөдөр Арц намыг ямар нэгэн үндсэн хуулийн цэцэд өгдөг ч юм уу эсвэл аливаа тэмцэх газар хуулийн ялтын байгууллагад өгөх ямар ч хууль эрхцэн үндэс байхгүй. Нэгдүгээр электрод тэмцэх газрын шалгадаг субъект бол улс төрийн нам биш. Хоёрдугаар бид төсвийн мөнгө юу ямар нэгэн одоо төсөвтэй холбоотой мөнгө хөрөнгөнөөс нэг төрөгч завшаагүй. Гуравдугаар тэгвэл манад ямар ч төрийн албаа гэж байхгүй. Өнөөдөр цэвэр дандаа улс төрийн албан тушаалтнууд улс төрийн карьерээ хөгөөл ажлыг л явж байгаа. Тэгэхээр ийм одоо нөгөө харьяалын бос хэрэг дээр одоо ингээд зориуд одоо олон түмний анхаарлыг татах гэсэн тэдний тархитлогоог угаах гэсэн далилтад өнцөрт газар төгчхөөл одоо нэг л аимшиг хэрэг хийцэн болж хувирдаг юм шиг тий. За тэгээд танах чи нөгөө нэг их хурлаасаа байгуулсан үндэсний бодлогын хороогоо тэгсэн юм ээ. Одоо эдгээр хэлээ. Их хурлаас биш. Үндэсний бодлого ороо чи их хурлаас байгуулагдгүй шүү дээ. А за. Үндэсний бодлого ороо чи нөөрэө бүх гишүүдийн санал хураалтаар бүх гишүүдийн сонголтоор аймаг дүүрэг болгон ноогдсон тодорхой квотаас тэндээс сонгогдож гарч ирж үндэсний бодлогоор байгуулагдана. А одоо бол бид нар өнгөрсөн намар шинжилгээ хийгээд бодлогын зөвлөлөө бол өөрчилсөн. Ягаад гэвэл одоо сонгуулийн жил гарч байгаа учраас Арцсан нам хэрвээ засгийн эрх авах юм бол бид ийм юм чиглэлээр ажиллана гэсэн чиглэлээрээ бодлогын зөвлөлүүд бол өөрчилсөн байна. А тэр чиглэлээр бодлогын зөвлөлүүд маань байгуулагдаад бас одоо ажиллаж байна. За тэр их хурлаас за их хурлд одоо горилогч дэвших хүсэлтэй улсууд бол зөвхөн энэ бодлогын зөвлөлийн гишүүд байна тийм үү? Үгүй л дээ. Үгүй юу? Их хурлд нэр тэмдгээ илэрхийлсэн одоо тэмдгээ одоо ямар нэг одоо улс төрийн карьер хөөх гэж байна шүү дээ гүн чинь тий. Тэрийгээ одоо бодож төлөвлөж байгаа улсууд бол бүгдээрээ одо дөрмөр бол үндэсний бодлогоор нэг гишүүн байх хэрэгтэй. Байх хэрэгтэй тий. Тухайн одоо үндэсний бодлогоор гишүүн байж ийж улсын хурал дэвших хэрэг аавна. Аавна тий.
А тэгэд жил болгон бодлого одоо хороо маань маратас хийж идэг тэг хэдэн хувь билээ? Яг нь ерөнхийдөө бол 3-1 дээр л хийнэлтэй. Тэгээд тэрэн дээр янз янзын үзүүлэлтүүд бий. Жишээ нь одоо үүрэгт ажиллаа хангалтгүй билүүлсэн. Тийм гэсэн. Оноо өгөөд явдаг. Оноо өгөөд явна. Тэгээд тэр оноогоо авч чадаагүй бол артацд ордог. Яг тэр 3-1 нь 3 жил ингэж артац хийж чадсан уу? Чадсан. Ер нь бол юм. Ер нь бол 3-1-ээсээ ч баг заримдаа илүү ийсэн дээ. Тийм үү. Ягаад тэгэхээр нөгөө тухайн жилд ч янз янзын зөрчил гарсан шалтгаанаар ч байдг юм уу? Одоо үндэсний бодлогоор нь бас хасагдсан. За тэгээд тодорхой квотор одоо оронтой нь ороод хасагдсан ч байдг юм уу? Оноо нь хүрээгүй те янз янзын шалтгаан. Эсвэл өөр ажил албан тушаалд шилдсэн ч байдг юм. Эрүүл мэндийн шалтгаанаар гэдээ янз бүрийн байдлаар шилдсэн хүмүүс бий. Мөн татвар төлөөгүй шалтгаанаар хасагдсан хүмүүс ч бий. Анти одоо би энэ татварын асуудал руу орох гэж. Энэ чинь таны намд их явдалтай санагдаад байгаа надад. За ингээд горилгчд их хурлын сонгуульд горилгчд бүгд 100 саяыг тушаа гэсэн одоо танай бодвол дэд байгууллагын шийдвэр гарсан баг. Тэрийг мэдээж олон дэмжсэн байлгүй бодлогсон. Тийм баг те. За энэ мөнгө одоо яг юун зарцуулагдах вэ? А тэгээд арснаа бол би энэ одоо өнгөрсөн 3 жилийн хугацаанд миний бас нэг том тасын шинжилгээний нэг гол зорилго юу гэхээр арснаа хин нэгэн альгарах юм уу хин нэг мөнгөтэй үний карманд орохгүй гэдэг ийм л зорилгыг тавьсан. А тэр зорилгын үүднээс хамгийн гол юм юу байсан гэхээр хин нэгэн альгарахад одоо харьяалагдаа тэр одоо альгарахын мөнгөөр намаа санхүүжүүлээ явна гэдэг чинь дараа нь тэр альгарахын үгээр явна л гэсэн үг шүү дээ тийм. Хин мөнгөө төлн тэр хөгжмөө захиална тийм ээ. Тэгэхээр тэр зарчмаар одоо нэг л явдаг юм зарчим байгаа юм бол тэгвэл бид энэ зарчмаас өөрөөр явна гэд. Ингээд бид нар бол өнгөрсөн 3 жил гарын хугацаанд бол цэвэр гişүүдийнхэн татвар хандив дээр тулгуурлаж явахыг эрхэмлсэн. Чадсан. 3 жил явсан. Нэг үгээр хэлвэл бид хинэг альхаах юм биш. Бид яг цэвэр гişүүдийнхэн оролцсон татвар дээр одоо тулгуурлаад яваад ирсэн. 3 жил дараалан манай нам одоо бусад улс төрийн намуудаа санхудаа одоо бүх жил болгоныхоо аудитыг санхудаа аудит хийлгэсэн. 3 жил гарна дандаа дараалан аудит хийлгэлээ. За бас хуулиар ер нь сангийн яамд улс төрийн намууд төрийн бас байгууллагууд одоо санхүүгийн тайлбар өгчих хэрэгтэй юм байна лээ. Өнгөрсөн 30 жилийн түүхэнд бол альч нам өнөөгийн ирэхээр ч нам шалгаа байхгүй бүгдээрээ хинэн ч сангийн яамд тайлбар өргүүлж байгаа бол. Анхудаа манайх сая одоо 19 оны тайлангаа сангийн яамд албаасаа бүтэн өргүүлсэн. Ийм юм одоо орлого олсон, ийм юм зарлага гаргасан. Ингээд энэ одоо тэдэн дөрний орлого зарлагтай ийм тайлбар баланс байна гэд хургуулсан. Тэгэхээр нэг үрлэл шилэн байх, ил тод байх энэ зарчмыг л бид одоо эрхмэлгий одоо бий болгоё гэдэг зорилгыг тавьж зорж ажиллаж байгаа. Тэгээ энэ зорилго дээр тулгуурлаад одоо 2020 оны сонгуульд оролцохын тулд аль ч улс төрийн намд тодорхой бэлтгэл ажил шаардлагатай. Наад захын л одоо сургалтаас гэсвэл томилтын зардлууд янз бүрийн сурчлагын одоо материал гарын авлага бэлтгэс гэсвэл тэгээ ийм учраас үндэсний бодлого орон дээр энэ асуудыг оруулж хилцүүлсэн. За анх бол яг хөө бие бол оруулахтаа нэг 70 сая төгрөний санд оруулсан намын даргавд. Тэгээ манай үндэсний бодлогын гишүүд мань ярилцаад над зардал ч өрөхгүй юм байна. Тийм учраас одоо хэдэн хүн ч бас яг төлөө билээ тийм ээ. Хэдэн хүн ч одоо нэр дэвшгэ илэрхийлээ билээ тийм. Тийм учраас 100 саяар тогтооё гэд ингээд тухайн одоо үндэсний бодлогын орон дээр үндэсний бодлогын гишүүдээс гарсан саналыг үндэслээд санал хураалт явуулгатаад ингээд энэ 100 сая гэдэг тоо батлагдсан. Тэр хэдэн хувиар батлагдсан бол та тэр тоог санах уу? Тэр бол ер нь нэг 60 орчим хувиар батлагдсан шүү дээ. Танай одоо намын жирийн гишүүн татвар нь ямар одоо үндэсний бодлого хорооны гишүүний татвар ямар байдгийг шат шатандаа юуны тухайн аймаг оронтойхоо онцлогоос шалтгаалаад гишүүдийн сонголт гишүүдийн татвар өөр өөр байдаг. Өөр өөр байдаг. Жишээ нь жирийн гишүүдийн татвар бол жилийн 12,000 төгрөг байдаг. Сарын 1,000 төгрөг гэсэн үг шүү дээ. А тэгээд сонголт гишүүд болоод ирэхээр арай өөр болоод явчихсан. Одоо аймагтаа сумдаа ч юм уу, сумдаа бол тэд аймагтаа тэд юм уу, дүүрэгтэд нийслэлтэд. Энэ нь бол тухайн орнотхийн намын хорооны гишүүд хилэлцээд гишүүдээ сандыг харгалцаад ингээд одоо намын хорооны одоо тэгтээ за бодлогын хорооны гишүүний татвар хэд вэ одоо?
Ер нь үндэсний бодлогоор нэг шинэ татвар бол яг манай холын татварууд бол тийм нэг нууцлаад тах зүйл байхгүй. Манай үндэсний бодлогоор нэг шинэ татвар бол жилийн 3 сая төгрөг гэдэг. 3 сая. Тий. А тэгээд 3 сая төгрөгийн татварыг төлнө. А татвараа тогтоосон хугацаанд төлнө. А татвар төлөхгүй бол шууд үндэсний бодлогоор нэг шинэ ирэх нь дуусгаралдаг. Шууд тэр жилдээ нэг жил төлөхгүй л бол шууд дуусгаралд явна. Дуусгаралд. Тий. А энэ үндэсний бодлогын хорооны үндэсний бодлогын хорооны татварын одоо энэ хураалт хэдэн хувьтай байдаг юм ер нь? За ер нь бараг 100% байдаг юм даа. А тийм үү. Ер нь 80% л байдаг. Тэгэл за тэгэд 100 сая дээр чи нэмээд бас дахиад манай дарга 300 400 сая төгрөг ч гэнүү нэхлэе гэсэн яриа гарсан. Энэ ямар өвчтэй? Ер нь зүгээр одоо эрүүл хүн эрүүл ухаанаар бодсон ч гэсэн өнөөдөр 100 сая төгрөгийн татварыг үндэсний бодлогоор тогтоосон. Нилээ маргаан болжо тогтоосон тийм. Тэгээ би дахиад 300-400 сая төгрөг нэхнэ гэж их эрүүл хүний ухаанд багтахгүй. Тим юм бол байхгүй юм. Ийм юм байхгүй нэг төрт. Хоёрдугаар тэгвэл ер нь анхан дундчтны намын байгууллагууд мөн одоо энэ сонгуул бэлтгэх зорилгоор нэр дэвшгээ илэрхийлсэн гишүүдтэйгээ тохиролцоод энэ 4-5 сард зарцуулах санхүүгийн зардлаа өөртөө тогтоосон. А тэгээд тэр зардлаа татвар хэлбэрээр авъя гээд тэгээ нөө дөрмээрээ хуулиараач тэр нөө төлөөлийн төв байгууллага буюу үндэсний бодлогоор заавал тогтоож өгдөг штэ тий. Тэгээд аймаг дүүргүүд саналаа ирүүлээд аймаг дүүргүүд ирүүлсэн санал дээр нэгч төрөг нэмээгүй нэгч төрөг хасаагүй тэр саналын үндэсний бодлогоор хуралдаад баталж өгөөд явуулсан үрсэнд нь. А тэгээд тэр тухайн одоо аймаг орон нутгийн намын байгууллагууд маань тухайн одоо нэр дэвшгээ илэрхийлж байгаа устрын карьер хөтж байгаа гишүүдтэйгээ ярилцаад ингээд 4 сард ийм ажил хий, ийм санхүүжилт гаргая, тийм ээ. 5 сард ийм ажил хий, ийм санхүүжилт гаргая гэж ингээд явж байгаа. Энэ нь сонгол өгцсөн л ажлууд юм шүү дээ тийм. Энэ зөвхөн бэлтгэл ажлын хүрээнд хийж байгаа л одоо устрын намын дотоод бэлтгэл ажил шүү дээ. Ойлголоо. За танаа нам саяхан нэг хоёр том томилгоо хийсэн. Нэгд нь бол одоо та ахлах зөвлөхөөрөө зэнь их бол даргаыг авч ажилласан. Хоёр дахь нь болохоор энэ туван гэж таны ерөнхий нэрийн бичгийн дарга байж хаад ажлаа өгөөд өөр хүн болсон тийм ээ. Энэ ямар өчтөө томилгоонууд байв? Яг хоо нэгдүгürt туванаас эхлээ ярьчихэл дээ. Тэгэхээр маань яг ингээд одоо бас 3 жил гараа надтай хамт ингээд одоо яг нөө сонгуулийн өмнө ингээд нөө одоо давааны өмнө мороо солидгоо гэж өмнө яриа байдаг. Намайг одоо Еркинер өчн даргаар тий ажиллаж байсан. Намайг Еркинер өчн дараа гэдэг нь намын өдөртмийн галтгаа өдөртмийн ажлыг хариуцдаг хүн шүү дээ. Тэгээ яг хуу одоо нэр дэвшилттэй холбоотой тоо маань хөдөө орон нутгийн нэр дэвшиж байгаа. Дээш их одоо сонирхолтой хөдөө орон нутг руу одоо ажиллах одоо тийм шаардлага их байгаа учраас би өдөр тутмын одоо намын үйл ажиллагааг бол удирдах боломжгүй болж байна тий. Ингээ ерөн сонгуул эхлэх юм бол би бол одоо ерөөсө тэгэл сонгуул эхлэе дуустал хөдөө ажиллах юм байна. Тэгэхээр яг одоо хотод төв байр суугаад ажиллах тийм одоо боломжтой үнээр одоо намайг өөрчлөж солиж өгөөч гэдэг хүсэлтийг бол тавьсан. Тэгээд энэ өөрийнх нь хүсэлтийг үндэслээд энэ одоо манай нийслэлийн арс намын одоо бүлгийн дарга Баатар хөө болох уу гэж юм. Сольж төвшүүл тавьж ажилла. За энэ кол дарга хувьд бол одоо улс төрийн асрах ажлын туршлагатай. За янз бүрийн л одоо сайн муу, сайхан муугаар хилдэг. Ер нь манай одоо арчлан намч тэр Монгол Ардын намч тэр ер нь улс төр хөөж байгаа хүн болгонд яг 100% одоо цэвэр нэр хүн дүн байхгүй шүү дээ. Энэ намын даргын одоо орон тооны бус алхах зөвлөхөр одоо томилсан байгаа. Тэ энэ хүн бол яг үүдээ орон тооны одоо хүн шиг ажиллахгүй шүү дээ. Тэр ч орон тооны бус зөвлөх хэлбрээр ажиллана. Тантай нийлээ сонгуул өдөрт нэ гэж ойлгож болох уу? Тийм юм байхгүй л дээ. Тийм байхгүй. Үндсэндээ бол өнөөдөр намын сонгуульд бэлтгэх ерөнхий ороо бол аль бисаар байгууллага дээр ажиллаж байгаа. Тий. Тэгээ сонгуул болоод ирэхээр сонгуулийн үйлэн дагуу аль бисны сонгуулийн штаб байгуулагдана. Тэгээ мэдээж тэнд одоо тэр түн тул зэн их бол дарга байхгүй юм уу? Нэг бол дарга ч өөрөө одоо улс төрөө хөглөж явах хөлгөөд одоо би нэр дэвшнэ гэж ойлгож байгаа шүү дээ. Тэгэхээр нэр дэвш хүн одоо сонгуул өдөрт ажилд оролцохгүй шүү дээ. А за. За тэгээд тэр Баатар хөөг шин дарга нэг мэдгэл хийсэн. Одоо ардчлалын төлөө одоо залуугаасаа тэмцэж явсан. За магадгүй намаасаа гараад өөр нам байгуулад явж байгаа бидэнтэй одоохондоо ингэж нэгт ажиллахгүй байгаа энэ улсууд та бүхэн бүгдээр өрөөд ирээ нэгдээд нийлээд
сонгуультаар ёо энэ одоо татлаасаар гэдэг юм энэ дэглэмтэй бүгдээрээ нийлээ тэмцээ яа гэсэн. Нэгдүгээр та энэ үгийг та хэлүүлсэн үү? Үгэлд бид ярьсан. За тэгээд ер нь бол энэ бид нар тол үргэлж нээлттэй байдаг л асуудал шүү дээ. Арчсан намд байсан бас байгаагүй ч гэж болно шүү дээ. Ер нь арчлын үйл хэрэгийг дэмждэг арчлын одоо энэ цорилт цорилгыг дэмждэг хинч бай бидэнтэй ирээд нэгдээд нийлээд энэ одоо арчлын одоо төгс ялалтын төлөө энэ сонгуульд арцнам одоо арчсан хүчнийхээ ялалт байгуулахад тодорхой хэмжээний хувь нэмэр оруулах гэсэн хинтэй ч хамтарч ажиллахад бэлэн гэдгээр зарлаж байгаа. Тийм үү. За одоо тэгээд дараагийн алхам юу? Тэгээд зарлчлаа хэн ирэх үгээ хөлөөгөө сууж явах юм уу? Одоо яах юм? Йоо бид нар хин нэгний заавал хүчээрч ирж авцрахгүй шүү дээ. Тийм. Хатаж очихгүй. Ягаад гэвэл хүн өөрөө үнэхээр одоо бодит байдлаа зөв дүгнээд за бид нар бас ингээд нэрээ арцнамтайгаа нийлээ тийм ээ. Арчлын төгс ялтын төлөө ми хэрвээ одоо ямар хувь нэр оруулж болдгийг тэр хувь нэрээ оруулаа гэд оруулъя гэд ирсэн хинтэй ч бид нар хамтраад баг болоод ажиллахад бол бийлэн. Тийм үү. Тий. Би зүгээр яагаад ингэж асуусан гэхээр манай телевиз бас танай энэ одоо хуучин лидерүүд гэх юм уу та зарим улсуудаа нийлээд нэг цовруул нэвтрүүлэг явуулаад байгаа. Магадгүй та тэрийг үзсэн үгүй юу? Одоо тэнцээ чинь Соогавьяат, Ингисайхан, Дааганбол, Баярцогт, Батүүл энэ төргээ нэг темирхүү улсууд байгаа юм. Би тэднэрээс яг наад асуултыг чи асуусан. Тэгсэн чинь үгүй одоо дараагийн л алхмыг л харж явах ёстой. Тэр чинь зарим 2-3 хүн бүр намаас өгцсөн улсууд байгаа юм. Баярцогт, Ингисайхан. Ингисайхан дараа манай намаас өгдөг шүү дээ. Өөрөө явсан юм уу? Ингисайхан нам дараа чи өөрөө нам байгуулж гисэн. За тийм. За ямар ч байсан тэгээд тэдний өгч чинь яг зүгээр дөрмийн дагуу намаас хасагдсан, намаас хөөгдсөн гэж манай нам байдгүй. Үгүй ээ хасагд хөөгдөө ирж тийм ялгаатай юу? Өөр л дөө. Хөөр гэдэг чинь бол хүнийг ямар нэгэн байдлаар одоо ингээд хөөн туун гэдэг бол тэр коммунист намд л байдаг баг. А манай намд бол дүрмийн зөрчлийн үүднээс дүрм зөрчсөн гэж үзэх юм бол намаас хасдаг дүрмтэй. Тэрнээс ш хөөд дүрм баг. Тэгэхээр тэр улсууд ингэж л хариулж ирэх юм. Манайгаас бол ганцхан баяр цогтл энэ одоо асуудал дээр байгаа. Бусад гишүүдийн үүд хинэн ч арчсан намаас ямар нэгэн тасагдсан буюу одоо боломж төгсөн хаагдсан зүйл байхгүй. А сая өөрөө ч яриад байгаа хүмүүс бүгд өнөөдөр арчламын гишүүд хэвээр байгаа. А манаас болохоор өөрийгөө би дамаас гарчсан гэж хэлдгийг яг үүнд бол аль бисаар намаас гарах өргөдлөө нэг дүртгөөгүй. Хоёрдугаарт намаас хассан шийдвэр гараагүй. Би соо гавьяат дүрт нийлдгийг. Өөрөө намаас гараагүй байгаа шүү нөхөр минь аттайхан байгаараа гэд. Тэгэхээр инээжлээд тийм дээ. Тэгэхээр ер нь бол одоо заахаа Баярцогт Ингисайхан дарга хоёрыг ис тооцох юм бол бусд нь бол бүгд л намд байгаа. А ямар нэгэн боломж хүлээх хэрэггүй шүү дээ. Яах гэж бо юу боломж хүлээгээд байна. Энэ намын гишүүнд бүх эрх үүрэг нээлттэй байна. Бүх эрх үүрэг нээлттэй. Зөвхөн тэдний 2000 гишүүнийг бүгдийн урилга өгнө гэвэл болохгүй шүү дээ. А харин ч энэ хүмүүс үүрэгтэй. Юу юм тэр юм хүлээж эрхлэгтэй. Энэ хүмүүс ч илүү үүрэг хүлээсэн хүмүүс. Ягаад гэвэл энэ арчлын нэрэн дээр, арчс намын нэрэн дээр төрийн бас чамгүй өндөр албан тушаалуудыг хашижсэн, эрх мэдэл эдэлжсэн, алдаа оноог энэ бас үүрчсэн тий. Тэр хүмүүсийн ямар нэгэн байдлаар урилга хүлээгээд тий. А дараагийн алхам хүлээгээд суугаад байна. Би бол энийг ойлгохгүй юм тий. Энэ бол байж болохгүй асуудал. За яг хөө. За тэр таны хийсэн тэр улсууд өөрсдөө ингээд яваад ирдэм байж. Гэж бодвол бидний энэ улсууд бол хэн ч одоо улсын хурал дэвшэх хэрэггүй юм байна. Ягаад тэгэхээр үндэсний бодлогын хорооны гишүүн биш учраас. Тийм үү? Үндэсний бодлогын хороонд орох эрх нь буюу боломж нь үргэлж нээлттэй байсан. Өөрсдөө ягаад ороогүй юм? Аа энэ дэ одоо сонгол улс төр бол өөрсдөө энийг эртгэлд эрт тарах байсан шүү дээ. Чи өөрсдөө чинь өөрсдөө улс төрчд шүү дээ. Өөрсдөө энэ намыг толгойлж исэн хүмүүс дандаа. Энэ намын дүрм журам ямар байдгийг маш сайн мэднэ. Манайх одоо шинэ өнөөдөр үндэсний бодлогын гишүүдээр нэр төслийг хязгаарладаг дүрмтэй байгуулж угаасаа энэ нам угаасаа тийм байсан. Манай хуучин үндэсний зөвлөлт хорооны гишүүд үндэсний зөвлөлт хорооны гишүүн байж аж их хурал дэвшдэг. Хуучин дүрмч тийм байсан. Тэгэхээр энэ дүрмийг мэдхийн сайнаар бүгд мэдчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр жишээ нь одоо хэрвээ улс төр карьер хөөе тийм ээ а одоо үнэхээр одоо ингээд цаашаа явъя гэж энэ хүмүүс хэрвээ тодорхой бодол зорилго байсан бол үндэсний бодлогын хороонд илсээд тэр одоо үүргээ тийм ээ биелүүлээд боцлоо хангаад явах тэр боломж бол бүгд л нээлттэй л байсан шүү дээ. За одоо жишээлбэл нэр дэвшигчийг тодруулалтэр нэг сарын хугацаа байна уугүй юу? Тийм байгаа бох. За тэр улсууд ирлээ гэхэд бодлогын хороонд үндэсний бодлогын хороонд орох
боломж нь байгаа юм. Одоогөр бол байхгүй л дээ. Яг одоогөр энэ жил бол өнгөрсөн юм байна. Тэгээ ортацийн сонгууль болоод өнгөрсөн. Нэгд бол 2 дугаар дүрэн бол дүрэн шүү дээ. Дүрмийг бол хэн нэгэн зориулж өөрчилж болдгоо тийм ээ. Тэгэхээр энэ дүрэн бол дүрмээрэл яг нэгдүгээр 2 дугаарт эдгээр хүмүүс заавал их хурлд орж намынхаа ажилд оролцох хэрэгтэй юм уу? Үгүй шүү дээ. Энэ хүмүүс бүх боломж нь нээлттэй байгаа. Намын ажилд ямар ч хэлбрээр оролцоод тийм ээ. Шинэ одоо энэ кол дарах шиг зүйл хийж болно. Энэ янз бүрийн одоо салбаруудын хариуцаа тэрэн дээр нь одоо тэр менежмент, маркетинг ийм одоо зохион байгуулаад хийгээд явж болно. Хин ч эднэрт ямар нэгэн хориг саа тавьсан зүйл байхгүй. Арцнам бол эдгээр хүмүүсийн хувьд хүндгэлтэй хандна, нэгттэй хандна. За тэгээд зүйл бас нэг хоёр хүний тухай яриа гарсан. Энэ хурц уян гэдэг хоёр хүн ардсан намаас дэвших гэж байна гэд. За уян гэжүр дэвших хүсэлтэй байсан юм шиг юм. Би ардсан намаас дэвших гэсэн чинь элбэгдэрж намайг дэвшүүлсэнгүй аа гэд. Нэг тийм ярилт өгсөн байсан. За хурц гэдэг хүн чинь одоо тэр үндэсний бодлогын хорооны гишүүн мөн үү шилүүл. Энэ хоёр дээр та нэг тайлбар хэлээч. Яг хуу уян гэвд бол угаасаа л өөр нам юм шүү дээ тий. Энэ тийм баймаар. Тэгэхээр өөр намаас нэгдүгээр тухайн намаас гарсан үг бол нэгдүгээр тодорхойлоогүй. Хоёрдугаар гарсан намд гишүүнээр хэлсэн хэлсээг нь бас тодорхойгүй. Нэг бол хэлсээгүй. А тэгээд гуравдугаар тэгвэл арс намын одоо яг их хурл дэвших эрх авдаг тэр одоо үндэсний бодлогоор нэг гишүүн болоогүй. За хурц гэдэг үний асуудлаар бол жишээ нь одоо арт намынхан бол одоо ингээд арс намын дээр нэг 100 сая төлсөн нэг хэдэн үний нэрийг олж авахгүй л одоо тагнуул цагдаа ажиллалаа ингээл яваад байгаа байхгүй юу. Чи улс төрийн намын дотоод төр гэдэг юм ирээ цэрэг уваагүй оролцож болохгүй шүү дээ. Одоо хэвлэл мэдээлэл олон нийтийн эрсдлэр ил тод зарласан шүү дээ. Одоо ингээд одоо хурц гэдэг хүн Баянзүрх дүүрэгт 100 сая төгрөгөд төлцсөн одоо дэвших гэж байгаа юм бэ нэ гэж. Ингээд улаан цай мичгүүр сонжоргүй хүн гүтгэж болохгүй. Хурц гэдэг хүн 100 сая төгрөг төлөөчгүй. Бодлогын орооныч гэсэн тий бодлогын орооныч гэсэн биш тэгээд ойлгохгүй одоо би бас өнөөдөр зөв элбэгдэрч гэдэг үний тухай нэгэнт асуусан дээр нэг зүйл хэлчмээр байна. Элбэгдэрч гэдэг хүн өнөөдөр арс намын одоо нэр дэвшигчдийг тодруулаад болиулаад хасаад байгаа зүйл байхгүй. Тэр нь уянгаа бол энэ дэр жоохон эндүрсэн юм шиг байлаа. Тий элбэгдэрч гэдэг хүн бол өнөөдөр арс намын гишүүн биш. Тэр хүн бол аль эрт хуулийн дагуу арс намын гишүүнчлээсээ түтгэлцээд ингээд Монгол төрийн одоо тэргүүний алба хашаад одоо тэрнээсээ чөлөөлөгдөөл ингээд чөлөөнд байж байгаа хүн шүү дээ. Эргэж ундаа намд ямар нэгэн байдлаар хэлсэх гүшүүнчлээс сэргийх тухай өргөдөл гомд бол одоогор гаргаагүй байгаа. Тэ. Ийм л хүн. Тэгээ энэ хүнийг зориуд авцарч одоо ингээд арс намтаа наах гэж оролдож тэ янз янзын үйл хэрэг үйл ажиллагаанд оролцож байгаа мэтэр ийм зүйл ярьдаг нэгдүгээр болох хэрэгтэй. За энэ өнөөдөр коронавигийн үед Монгол улсын засгийн газар их хурл одоо ямар төвчөнд ажиллаж байна? Та бүхэн үнэлт өгөлтийг сонсмоо. Би бол туйлын хангалтгүй ажиллаж байгаа гэж харж байгаа. Яг одоо ингээд цар дахлал ингээд дэгдэлтийг тодорхой хэмжээнд хязгаарлаж чадчихээн. За тэгээд өнөөдөр цар дахлын одоо энэ аюулыг бол одоо сурчлах, ойлгуулах асуудал бол яг тодорхой төвчөнд хийгдэж байгаа. Гэхдээ хангалттай төвчөнд биш байна. Энэ цар тахал нэг ингээд алдагдаад нэг одоо нийгэмд ингээд тархах юм бол энэ одоо цар тахлыг барих тийм боломж хүчин чадал манай улсад байхгүй шүү дээ шолоо хэлэхэд. Өнөөдөр дэлхийн тэр өндөр хөгжилтэй амгаах ухаан тэр одоо асар өндөр хэмжээнд төгчцсэн улс орнууд яаж одоо сандарч одоо хөл алдаж байна те барьц алдаж байна. Тэр Америкийг хар, Оросыг хар. Засгийн газар бол яг хуу авахстаа арга хэмжээ авах гэж байгаа юм шиг харагдаж байгаа боловч бодит үрдүнээс гарахгүй байна. Хийж байгаа бодлого нь байндаа тусахгүй байна тийм ээ. Яг үнэндээ бол жишээ нь би хоёр хон жишээ хэлээ. Сая ингээд хөрсөх эрх сайд 7 хөтөлбөр дэвшүүллээ шүү дээ. Энэ сүүлд өдөр яг хэрэгцсэн аль нь байна? Аль нь хэрэгцсэнгүү? Өнөөдөр хүртэл 3 сарын 27-нд энэ хүн мэдээлэл хийсэн. Өнөөдөр 4 сарын 20. Бүтэн сар өнгөрч жахад энэ одоо дэвшүүлсэн 7 зорилт аль нь хэрэгжиггүй байж. За 3 сарын ихэр баха тэр нэг арилжааны банкуудын зээлийн хүүг одоо 3 сараар хойшлууллаа гэсэн. Өнөөдөр нэг ч аж ахуйн нэг байгууллага зээлээ хойшлуулж чадаагүй. Төлбөрөө хойшлуулж чадаагүй. Арилжааны банкуд хүлээж аваагүй. Яагаад гэвэл албаясны шийдвэр гараагүй учраас. Т
тэр хохирлыг хин хариуцах юм хин дээр төлбөр хойшлуусны гарах сартлыг хариуцсан тодорхойгүй учраас арилжааны банкуд зүү ёсоор хүлээж аваа гэдэг ахгүй гэдэг нь одоо байрсаар илэрхийлсэн шүү дээ. Өнөөдөр энэ 7 дотор шинэ нийгмийн даатгалын шимтгэл өнөөдөр эдрээтэй бодлантай нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн сайд нь болохоор нэг байрсаар илэрхийлдэг, сангийн сайд нь нэг байрсаар илэрхийлдэг, эрхийн сайд нь гарч ирэхээр баахан хүн загинж баахан том том юм ярьдаг. Ийм байдлаар энэ улсаар явахгүй. Хүн амын орлогын одоо бодит орлого төлдөг ажихан гэж одоо байхгүй шүү дээ. Ажил зогсцсон байна, үйлдвэрлэл зогсцсон байна, хэдэн мянган хүн ажилгүй болж байна тий. Тэгээ хин төлөх юм. За тэгээ үйл ажиллагаа доголдсон, орлого нь одоо буурсан гэдгээ нотолсон ажихан гэжүүдэд одоо тэр байгаа ажилчид нь 200 мянга төлөх юм гинэ. Энэ тооцоо зүгээр аваад тарахад 1.2 их найтай орчим төгрөг наацхийн их үсэр гаргаж ийж энэ одоо үйл ажиллагаа доголдсон гэдэг ажихан байгууллагуудад энэ одоо ажилчдын ийм хэмжээний мөнгө олох юм бил. Ийм хэмжээний мөнгө өнөөдөр засгийн газарт байгаа юм. Төсөв нь бүрдэж байгаа, орлого ихний 3 сарын байдлаар тасарсан явж байгаа шүү дээ тий. Тэгэхээр ийм бодит нөхцөл байдлууд төрөөсө дүгнэлт хийхгүй эдийн засгийн одоо үр ашигтай тооцоороос хийхгүй арсламаас бид нар 5 удаа засгийн газарт албаасны санал өгсөн 5 удаа. Бид нар тэр этгээл одоо зээл өндөр зээлтэй одоо аж ахуйн нөхцөлийн зээлийг одоо энэ үр ашиггүй хөрөнгө оруулалтуудыг зарцаах замаар тэр одоо их үсрийг жижиг дунд үйлдвэрлэлд хөгжүүлэх сандлуу шилжүүлээд төрийн банкар дамжуулаад бусад арилжааны банкудад зээлтэй байгаа аж ахуйн нөхцөлийн дээр өндөр хүүхтэй зээлийг шилжүүлж 3% хүүхтэй зээл болгож өөрчлөё гэдэг хөтөлбөрийг өргөн барьсан. Хүлээж аваагүй те одоо л энэ хилцүүлж эхлэхгүй байж. За 5 одоо бүлэг өхий 38 зүйл зорилт өхий одоо коронавирусын цар тахлын үеийг давж гарах хөтөлбөрийг бид нар санд болгосон. Мөн л одоо л хүлээж аваагүй хилцээгүй ингээд байж. Гэх мэт ингээд бид нар бол маш олон сандлуу тавилаа. За хамгийн сүүлд одоо гадаадад байгаа иргэдээ үнэхээр одоо амжиргаан наацхийн одоо хэрэгцээг хангах чадахгүй байдалд орцсон. Буцах унаа байхгүй, орон байр байхгүй. Энэ одоо ядарсан оюутнууд, хөгшчүүл, яхнаа дүүхтэй хүмүүст одоо сар тутамд $500 тэтгэмж олгоё. Энд дэхгүйгээр одоо энэ үнхийн хүмүүс ч одоо бүр одоо төрийн нутагт баларлаа тий. Гэдэг ийм өргөн барьсан мөн л хүлээж аваагүй тий. За манай намаас мөн одоо эргэн бүртээ одоо манай наривч нар магна одоо 290 мянган төгрөг олгоё гэсэн шүү дээ. Энэ яг $500 дүүцэх хэмжээний мөнгө л дээ. Мөн л хүлээж аваагүй. Гэх мэтлэн ингээд бид нар бол тодорхой одоо бусад улс орны авч байгаа эдийн засгийн одоо үр өгөөжтэй арга хэмжээг одоо хараад тэндээс санаа аваа тэндээс бас одоо үндэслээд бодис саналуудыг тавиад байгаа байхгүй юу. Гэтэл бид нар ерөөсөө энэ одоо савч байгаа саналыг өсгөлж авахгүй байна. Эцэст нь нэг зүйлийг хэлэхэд өнөөдөр төсвийн тодтол хийхгүй гэж одоо сангийн сайд нь бараг 7-8 удаа мэдгдлээ. Ерхий сайд нь ч одоо удаа дараа мэдгдлээ. Төсвийн тодтол хийхгүй байх үндэслэл бид нарт байхгүй. Тэ нийт орлогын одоо 3-5% давах юм бол төсвийн тодтол хийх хүлээлттэй. Тэгтэл өнөөдөр одоо нөхцөл байдал ямар байгаа вэ? Тэгээ өнөөдөр 3.1 их найдын хөрөнгө оруулалтын төсөв баталсан. 2 их найдын алдагдaltaй хөрөнгө төсөв явж байгаа шүү дээ. Гэтэл бид нар 2 их найд нь бариад алдагдлаа баланслаад үлдсэн 1.1 их найдын тогтворжуулалтын самлуу шилжүүлээд нэгүрэл энэ жил бид нар хөрөнгө оруулалтаа 100% зарцаагаад энэ коронавирусын энэ цар тахлын энэ аюултай үеийг давья гэдэг энэ зоригтой алхам хийх ёстой байхгүй юу? Бусад бүх улс орнууд энэ дарга хэмжээг авчихна. Гэтэл манай өнөөдөр энэ засгийн газар зөвхөн тэр авилгдсан одоо төсөв хөрөнгө оруулалтаа хамгаалаад зогсож байгаа. Яг нэг нүгүү хэлэхэд хардхад бол 3.1 их найдын одоо хөрөнгө оруулалт бол тэр чигээрээ үйл авилгын их үсэр гэж харж байгаа. Би энэ дээр яг таны суртаа асууя гэж бодод байгаа юм. Энэ төсвийн зарлагын дэд хороо гэж байдаг тийм ээ. Тэрний чинь одоо танаа намаас нартуу яг шин байна уу? Манай нартуу яг шин. Шин байгаа тийм. Тэгэхээр та нар одоо энэ төсвийн мөнгөн дээр одоо хэд байна? Энэ төр дээр бол та нар тоо байна уу? Энэ одоо үзүүлэх юм уу юм уу тэр? Бид нар бүх тоо бий. Байгаа юу тийм. Нэгдүгээр, хоёрдугаар нь бид нар одоо энэ эх дөрөлт өдөр сандруулах гээд байж чинь тэрний юу гэхээр Ерөөсө сангийн яамны одоо 2020 оны төсвийн гүйцэтгэл дээр одоо хяналт шилгалт хийе.
Тийм одоо бүх улс төрийн намуудын төлөөлөл оролцсон. Яг одоо онцгой талт хийе. Үнэхээр энэ төсөв бүрдэж байгаа мó, бүрдэхгүй байгаа мó? Хөрөнгө оруулалтын одоо зардал мөнгө яаж хуваарлагдаж байгаа? Худалдаа авалт яаж хийгдэж байгаа? Энэ асуудлыг шалгая гэж. За бидний сонсдог бол одоо шинэ эхний удирдлагт хэд 720 сая долларын буюу 1.8 одоо их найд төгтө тэнцэх хэмжээний 14 худалдаа авалт хийгдсэн, хуваарлагдсан сургуулдчихжээ шүү дээ тий. Гэтийн хаагуур юу хийгдэд явчих нь нэгдүгээр. Хоёрдугаар тэгвэл эхний 6 сард багтаагаад хөрөнгө оруулалтын одоо бүх гүйцэтгэл тендерүүдийг хийж дуусгахаар бараг 100% хийгдэд дуусгахаар ингээд тусах цугаар тусгацсан байгаа байхгүй юу. Энэ чинь сонгуулаас юм дуусгах гэдэг шүү дээ. Сонгуулаар хэрвээ эдгээр ялагдах юм бол хаяал явна. Энэ одоо улс орны эднээс. Тэгэхээр эдгээрт бол хариуцлага гэж юм байхгүй байгаа учраас өнөөдөр төсвийн гүйцэтгэл дээр төсвийн орлого зарлал дээр эдгээр юусоо санаа зовхгүй шүү дээ. Тийм учраас тэр идэх гэдэг тэр тогтмол хийхгүй байна тий. Тэр идэх гэдэг тэр их мөнгө нь төсв рүү орж ирсэн юм уу? Энэ чинь төсв чинь маш их тасарчад байна гэдэг. Үгүй наад бол чинь идэх юм бол яаж игэл арга нь олоод идэв шүү дээ тий. Өнөөдөр төсвөнд тасраад байна. Тэгэл одоо энэ гадуур аж ахуй нэгж байгууллагууд чинь хүндрээд ажлын байраа цомгтоод хэдэн мянгаар хүмүүс ажилгүй болгоод явж хахад энэ одоо шин энэ цонхороо гэж байгаа энэ усан пантаны хийх ямар хэрэгтэй. Хинт хэрэгтэй. 3 сар нэг ус аргалахын төлөө тэгээ зөөврийн ус аргадаг гэдэг шүү дээ тийм. Тэгээ энэ хин тэрхтээ энэ эндээс хин идэж уух юм тийм. Тэгэхээр өнөөдөр би зөвхөн нэг одоо бас юу гэдэг нь одоо санаа зовсон нэг ганцхан жишээ хэлээ л да. Гэтэ жижиг юм шиг мөртлөө энэ бол анхаар татсан асуудал. Өнөөдөр чинь би манай тойрог дээр минь сонгоцсон тойрог дээр гэр хоол нэлээх үйл дээ. Тэгээ би одоо гэр хоолын 2 гэр хоолын өрх юмч нартаа уулзсан. Канадад өрхийн эмчтэр санаа зовоод юу хэлж байгаа нөхөр гişүнээ энэ ялангуяа энэ одоо өргөтлөгөөсөн аав ээжтэй те хагсан чин а тэгээ амжилгааны одоо утгач төвшнгөөс доогруулахтай айлын хүүхдүүд одоо хагас өсгөлгийн байдалд орж эхэлж байна шүү. Ээж аав нь буруутах гэхээр буруутах арга байхгүй. За хуучин бол яг хуу болсон болоогүй нөгөө сургууль цэцэрлэгт явдаг байсан. Тэгээ сургууль дээр очиод болсон болоогүй өдрийн хоол иддэг. Цэцэрлэгт яваа нь бол бас нэг өдрийн 3 гол идчихдээ ингээд яа чигээ нэг амиа цоогоод орой холтгоо золгочдөг байсан бол одоо өдөрт гэрт нь хоол байхгүй. Ээж аав нь цоошлоо явчихдаг тий. Тэгээ энэ байдлаас болоод жингийн алдагдaltaй хагас өсгөлэн байдалд одоо орсон хүүхдийн тоо ирс нэмэгдэж байна. Энэ тал дээр гişүүн анхаарач. Энэ одоо жишээ нь улс орнуудад байдаг л нэг өсгөлний эсрэг гэдэг нэг одоо бүхний тэр одоо нэг хоол унд тижил дутсан хүмүүс зориулсан нэг нийтийн хоолны газар нээдэг шүү дээ. Нээдэг шүү дээ. Одоо картгүй зүгээр шууд өнгөө олгодог. Ядаж ийм одоо хөтөлбөрийг хэрэгжүүлж болдог юм уу улс орн чинь. Одоо энэ гадуур хүмүүс яах юм бэ? Одоо гуанз ресторанд орч дээр мулгайж хоол идэлтэй шүү дээ. Хүмүүс бол үнэхээр одоо хагас өсөлгийн байдалд орж ин шүү. Ялангуяа эхний ээлж нь хүүхдүүд. Тэгэхээр энийг одоо анхаарах цаг болж та бас нэг холбогдох газар мазарт нь хилж уламжлаач гэдэг ингээл ярьж лээ л да. Тэгэхээр энэ бол үнэхээр бас санаа зовсон ихний тохиолдоо. Тэгэхээр цаашдаа магадгүй ажилгүйд л одоо хэдэн хувьд ч хүрдгийн 40-50% түрээд тийм ээ одоо ч одоо бараг 30% байгаа шүү дээ. Тийм ядуурл ажилгүйд ч 30% байгаа шүү дээ. Гэтэл одоо энэ өшөө одоо ингээд энэ нөхцөл байдлаас болоод тийм ээ бодит байдлаас болоод бие уусан ажилгүйд хэдэн хувь өсөх юм бөөмөлд шүү дээ. Ажилгүйд гэдэг чинь ядуурл тийм ээ орлогогүй хоосролыг хэлж байгаа шүү дээ. Хүн бодит орлогогүй очиж байгаа юм чи. Тэгэхээр тэр хүмүүсийг яаж орлогжуулах юм? Яаж тэр хүмүүсийг хүнс тэжээл хоолоор хандах юм? Энэ асуудал бол эмзэг асуудал шүү. Ер нь бол одоо эдийн засгийн энэ коронавирусын цар тахлын үр дүнд гарч ирж байгаа энэ эдийн засгийн хямрал сөрөг үзэгдлүүдийг бол бид нар тооцох ёстой юм аа. Энэ тооцоог засгийн газар мань хийж чадахгүй байна л гэж хэлэх гээд. За та бүхэн нэг энэ төсвийн зарлагыг хянах тийм санал тавих гэж юм их уралд энэ нөхцөл хүлээж авах уу таануусын сандлыг? Ер нь бидний сандлыг бол хүлээж авахгүй байгаа шүү дээ. Гэхдээ бид 1000 хүлээж авахгүйсэн ч бид 1000 удаа саналаа тавина. Ягаад бол сөрөг хүчний үүрэг. Яг хоёр дор нэг зүйл дээр их бардам байна л да. Одоо шинэ хөл хорой тогтоодсон, чагсаа цуглаан хийж болохгүй, тийм бодит одоо эсрэг үүсэл үзүүлэх боломж одоо хязгаар мөндөл байгаа энэ нөхцөл байдлыг ашиглаж их дураараа ашиглаж байгаа л та тийм. Тэгэхээр яг хөө бид нар бас хэмжээнд таарсан мэдээж хууль дүрмээ дээдлэх зарчим авалт арсан байрна.
хөлдөрмө дээдлэх зарчмаар бид нар аль болохоор одоо нийгмийн эмх цамрагүй байдлыг өдөөхгүй аль болохоор одоо энэ цар тахлын үед иргэдийг бухимдуулахгүй тайван байх үүднээс бид нар ном дурмынхаа дагуу асуудлыг тавиад байгаа шүү дээ тийм. Ингээд тусам оо бид нар яадгүй яаж чадахгүй юм шиг гэсэн байдалтай асуудалд хандж байгаад бол бид нар бас жоохон эмзгэлж байна. А гэтээ бид бол шаардлагатай байх одоо энэ алхмаас бол ухрахгүй шаардлага бол тавина шүү дээ. Гэхдээ яг өөр дараа нь хэзээ нэгэн цагт хариуцлага тооцох цаг ирлээхэд бид бол бүх асуудлуудаа гаргаад тавина тийм. За их хурлын зөвшөөрөл дүн байж тэгвэл одоо хувь гишүүний хувьд танай зөвлөлч одоо 7 гишүүнтэй байлгүй. Тийм. 7 гишүүн одоо хувь хувьда ч гэдэг юм уу засгийн газраас энэ тоонуудаа авчир гэж одоо авчруулж болт юм уу ч яа дээ. Гэхдээ ерөөсөө бид нар тоо аваад бид нар бүх тооцоо байна шүү дээ. А байгаа мó. Байгаад бид нар асуудлаа тавиад байгаа байхгүй юу? 1-р, 2-р гэх юм бол бид нар өнөөдөр жишээ нь одоо сангийн яам гэдэг энэ одоо төрийн одоо гол байгууллага маань орлого зарлагаа яаж тооцож байгаа яаж тийм ээ энэ одоо үйл ажиллагаа зохион байгуулаад байгаа юм бэ гэдэг энэ бодит мэдээллийг их хурд өгөхгүй шүү дээ тийм. Тэгэхээр бид нар гол нь одоо энэ маш том ажлын хэсэг гаргаад тийм тэгээд энэ одоо ажлын хэсэгт шаардлагатайг бол хөндлөнгийн одоо бусад улс төрийн намуудын одоо шинжээч мэрэгжлийн усуудыг оролцуулсан ажлын хэсэг гаргаад энийг одоо энэ ихний нэгдүгээрлэлийн энэ тайлан баланс тийм орлого зарлага дээр анализ хийе, түнэлт хийе, эксперт хийе тийм ээ тэгээд одоо үнэхээр одоо бодит байдал дээр болж байгаа юм болохгүй юм. А зөв миний сонссноо бол сонгууль хүртэл дуустал ямар нэгэн аргаар эдийн засгийг одоо одоогийн байгаа нөхцөлд нь хүчээр барьж хагаад сонгууль хүргье гэсэн ийм зорилготой эрх баригчд ажиллаж байна гэсэн мэдээл над би. А тэгээд сонгуулийн дараа яах гэж чам гэхээр ойлгомж өг тийм. Тэгээ яг хөө тэр зарлаг бол гараад байгаа тэрийг та нар мэдж байгаа. А тухайн нэг тендерэр ч гэдэг юм уу нэг компанид очсон байгаа бодвол тэр мөнгө тийм ээ. А тэрийг л та нар одоо аль нь буцаад намд одоо ман нам руу ч юм уу явцгаа гэдэг та нар бол тодорхой боломжгүй шүү дээ. Энийг яах вэ? Бид нар тол тодорхой боломж байхгүй. Өнөөдөр зөвхөн аливаа юм чийл тод шүү дээ. Одоо жишээ нь ингээд хөрөнгө оруулалтын хуваарлтыг яаж хийсэн байна? Ямар компани авсан байна? Ямар компани авсан байна? Мэдээллийн компани байна. Үйлстгэл нь ямар явж байна гэвэл бүх юм харагдаж шүү дээ энэ дээр. Тэр чинь мэрэгжлийн улсууд аяндаа шалгаад ирэхэд тэр чинь гараал хэрнэ тээ. Тэгэхээр ийм нөхцөл байдал дээр бид нар нийлт тод нээлттэй байя. Сонгуул болж байна. Шудраг өрсөлдөв ёо. Эрх мэдэл албан тушаал төсөв хөрөнгийг сонгуул битгий ашигласаа л гэж ингэж л одоо шаардаад байгаа шүү дээ бидний гол зорилго. Тий, тэгээ гол нэг хөрөнгө зарах чинь манай нам болоод нэр төвшөлтөөс нэг төгрөг авахгүйгээ тэлцсэн байж байдаг. Яаж сонгуулдах гэдэг. Яг л зүгээр шулуух хэлэхэд бол энэ төсвийн тотал яагаад хийхгүй байна? Хөрөнгө оруулалтыг яагаад зарцаахгүй байна? Би бол түрүү хэллээ шүү дээ. Тэр 3.1 их найдын хөрөнгө оруулалтын зардал бол тэр чигрээ авилгын их үндэс. Авилгдсан би харж байгаа. Тэгэхээр эндээс маш хэмжээний авилга авсан байхыг бол үүсэхгүй. Тэ мэ? Надаас хардах хэрэг байгаа шүү дээ. А итэр өнөөдөр тайлан гайлт тод тавихгүй байна. Эн чинь цаана ямар нэгэн одоо болохгүй бүтэхгүй үйл ажиллагаа явуулж байгаа учраас л одоо тайлан гайлт тод тавихгүй гаш та тий. А тэгээ сангийн сайд Хүрлбаатар гэдэг нь тайлан тавихаараа дандаа хутлаа тавина. Дандаа хутлаа ярина тоо баримтыг. Тий. Тэгээд ийм нөхцөл байдал Хүрлийн гишүүдэд хутлаа тоо хэлнэ гэдэг чинь гэмт хэрэг биш гэж үү? Би бол удаа дараа чуулган дээр Хүрлбаатарт анхааруулж хэлжсэн. Хүрлбаатараа чи бол Монголд нэг номер худалч шүү. Надад асуудлаа ил тод нээлттэй яриараа хоёлоо шаардлагатай бол хамаагүй нэ одоо төсөв мөнгөнд мэтгэлцэж болно шүү. Чи яг өнөөдөр Монгол улсад тийм эдийн засгийн нөхцөл байдал ямар байгаа. За одоо чулууханд яриа л да өр дараад байна өр дараад байна гэсэн тийм. Яхад өөр өсчөд байгаа тэгвэл 16 онд 1 хүнд ногдох бодит төр 15 сая төгрөг байсан. Өнөөдөр 1 хүнд ногдох бодит төр 26 сая төгрөг болсон байна. Тэ? Яхад баг тийм ээ 40-50% өр өсчөө. Тэгээд хаа вэ нэг үр дараад байна гэдэг зүйл үр дарс юм уу дараагүй л байхгүй юм бол тэгээд одоо тэр нэг Чингис бондын үр за өмнө одоо самура бонд тий за тэгээ одоо тэр евро бонд нэг ч төлөгдөөгүй шүү дээ дандаа бондыг бондоор дараал тэгээд тэр өрийг нэг хойшлуулад байсан болохоос шүү төлөгдөөгүй байхгүй тэр үр чинь өөр хэвээр байж л байгаа тий за тэгээд засгийн газар маань бас нэг одоо ноолорын салбараа дэмжих
За ноол урын салбараа гэж байхдаа малчтынхаа орлогыг алдагдуулахгүйгээд одоо ноол урыг өндөр өнөр хөдөлж яваа гэдэг нэг юм зарлсан. Энэ маань одоо хэрэгжилт нь хэрвээ жийдгийм бол би зүгээр сошиал дээр өчтөр нэг юм харлаа. Тэгсэн чинь Сүхбаатар аймагт ямар ч үсэн энэ Баатар гэж хүн энэ нөгөө хөдөө аж ахуйн биржийн дарга баха. Тэр хүн баахан мөнгөтэй очсон тэр нэг сургуулийн зааланд малчтаас 100 мянган төгрөгөөр ноол ур худалдаад аваад байж байгаа нэгээр зургтай юутай хийтэн баримттай гаргацсан байлээ. Гэгчээд одоо эн чин зүгээр яг хуу ийм зүгээр нэг тийм популист маягийн далхам ийх гэдээ бол явахгүй л дээ. Тийм тэр Баатар гэдэг хүн одоо хин чин ямар ч хүн ямар ч хөрөнгө мөнгөтэй юм бөө мэдэж штэ. А зүгээр эдийн засгийн бодит нөхцөлөд л ингээд харах юм бол эрүүл хүн бол шууд хараал дүгнэн. Өнөөдөр манай саман суугаас ноол урын 60 орчим хувийг Итали одоо импортлж авдаг шүү дээ. А үлдсэн одоо бараг 20-30% нь Франц авдаг. За тийм Хятад авдаг. Үлдсэн жоохон одоо хуваар нь манайх үндэсний үйлдвэрүүд маань өөрсдөө одоо бүтээгдэхүүн гаргадаг тийм ээ. А зөвхөн засгийн газраас чинь 300 тэрбум төгрөгийг одоо жишээ нь одоо малчтаа дэмжих тийм үндэсний үйлдвэрлэлээ дэмжих энэ одоо дотоодын бүтээгдэхүүнээ одоо дэмжих замаар одоо энэ 300 тэрбум төгрөгийн одоо зээлийн их үсрэг гаргасныг бол би буруутгаагүй зөв. Гэхдээ зүгээр тэр тухайн бодит одоо ханш үнэн дээр засгийн газар оролцдог нь өөрө буруу байхгүй тий. Туулийн буруу. Нөгөө л популист алхмаа их гэсэн. Нөгөө л одоо төсвийн одоо хөрөнгө мөнгийг одоо тийм ээ одоо зориултын дагуу ашиглах биш. Улс төрт ашиглах гэсэн зорилготой энэ алхмыг хийсэн нь тодорхой харагдаад байгаа юм л та. Тэгэхээр өнөөдөр чинь одоо 100 мянгаар авчихна гэж байна. За 100 мянгаар авъя. 100 мянгаар аваад тэр хүн өнөөдөр Баатар гэдэг хүн бүтээгдэхүүн үйлдвэрлэе. За угаач самны тэгээ таашаа хинд гарах. Өнөөдөр Хятад манахаас авах нь байхгүй. Өөрийнхөө ноолыг хашны экспортлох мэдэхгүй сууж байгаа шүү дээ. Тэг юм тэгээд нэгдүгээр хоёрдугаар Итали, Франц юу Монголоос угаасан самсан ноолыг авах нь битгий л үхэл хагаслаа яа гэж байна те яаж амьд үлдэх вэ гэдэг тэр тэмцэл тэр улс оронд явагдчихэж штэ те юун тансаг хэрэглээ те яаж аж ахуйн нөхцөлөд дампуурлахгүй байх вэ яаж ажлын байр алдахгүй байх вэ яаж энэ үхэл хагастыг багасгах вэ энэ цар тахлын ард яаж амжилттай гарах вэ гэдэг тэр бүх зүйл рүү бүх хөрөнгө мөнгө зорилгоо төрлөө чиглүүлчихнэ а тэрнээс юун тэр одоо ноол ур мал гарах тэр ийм нөхцөл байдалд өнөөдөр жишээ нь манай үндэсний үйлдвэрлэгчд маань тэр өндөр хүүтэй зээл аваад тэгээд тэр одоо өндөр хүүтэй өндөр одоо өртөгтэй ноолгыг аваад угаасанаар гаргая хин авах юм зах зээл байхгүй тий борлуулалт байхгүй тий тэр өрийг хин иргэд төлөх үү тэр ийм одоо эдийн засгийн тооцоо судалгаагүй ийм нөхцөл байдал руу үйлдвэрлэгчдээш төлөхэд малчтаач төлөхэд гордлог төрүүлээ тэгээд ингээд шал дэмий одоо ингээд улс төрийн юм явгуургүй алхам мэж ин одоо хүмүүсийнхаа хувь зээгаар тоглож хэрэггүй л байхгүй юу. Уг нь анх 60-70 мянган төгрөний ханштай эхэлж исэн юм билээ шүү дээ. Ердийн өөрийнхөө жамаар борлуулалтыг эхэлж исэн юм байлаа. Тэгээд одоо бүр 30-40 мянга хүртсэн зарим газар ноолор худалдаж авах газар олдохгүй нь гэж шүү дээ. Тэгэхээр бодит мэдээлэл бид нар өдрөөр болгонд авчихын 21 аймагаас тийм. Тэр ийм нөхцөл байдал руу улс орноо яригдээ малчтай төлхөөд байх шаардлагагүй л дээ. Гой популист амлалт өхнө гоё л доо. Даанч харамсалтай нард нь дандаа тэрнийхээ эсрэг үрдүн гараад ихаар үнэхээр энэ бол улс орд хортой л доо. За уучлаарай. Одоо сүүлийн асуулт энэ таны мөрийн хөтөлбөрийн энд орсон нэг зарим тоо. За цалин 3 сая болгоно гэсэн. А банкны зээлийн өг 1% болгоно гэсэн. За ямар ч юм миний олд сонссноор нэг ийм хоёр тоо тэнд яваад байгаа юм. Тэгээд дараа нь тэр дараа нь ч яг нөө үндэсний аудитын газар бүх намууд нөгөө мөрийн хөтөлбөрөө өгөөд аудит хийлгээд яасан тэр аудитын газрын дарга нь тгсэн. Энэ юунуудаас за танаа нам ман нам лав энэ тэр орцсон явна лээ тэр юунд бэлгэдэхгүй юмнууд амлсан байлаа бидний юм буцаасан гэж. Шилбэл танаа энэ хоёр тоо тэр буцаасан юм дотор орж ирсэн үү? Бид нар банкны зээлийн хүүг 1% болгоно яриаг шүү дээ. Яриаг юм уу? Ардын намын яриа л танад очно. А ардын нам гэсэн.
Ата дуучлаар би амдурсан. Манайх манайх биш. А нөгөө хүн болгоныг байртай болгоно гэсэн. Биш, манайх бас тэгээгүй. Бас тэгээгүй мүү. Наа чим бол ардын намаа шүү дээ. Нөгөө Монгол ардын ясгалт нам чин хүн болгонд үнэгүй байр өгнө гэд. Монгол ардын нам болохоор нийгмийн татлын шинтгэл төссөн айл болгон байр өгнө гэсэн тийм ээ. Хүн болгон байр. Танах чин 3 сая дээрээс нь юу гэж бас. Манайх бол яг хөө одоо манай дээд дараа манай их хурлын гишүүн нарт гишүүн маань гарч ирээд мэдээлэл өгөхдөө а зүгээр л тухайн үед үгээ алдаа гаргасан. А тийм бол байгаагүй маань. Үгүй байсан л да. Гэтэ тэр нь юу гэхээр бид нар нөгөө чинээлэг өрх буюу одоо өрхийг дэмжсэн өсөлтийн бодлого гэдэг энэ мөрөдлөг маань гол санаа байгаа шүү дээ. Тэгэхээр чинээлэг өрх буюу одоо чинээлэг өрхөд байгаа хөдөлмөрийн насны иргэдийн одоо бодит орлогыг 3 сая төгрөг доотлон тийм ээ 3 сая төгрөг хүргэх. А өрхийн орлого юм биш үү? 50 аа гэв бишээ. Өрхөд байгаа нэг хүнд ногдсон бодит орлого тэр орлого гэдэг дотор чин цалин чорн хүнд одоо шин орлого болох маш их үүсэж байгаа шүү дээ тийм. Тэгэхээр бодит орлогын тий одоо доот хэмжээг 3 сая төгрөг төрөх нэ гэдэг ийм л зорилтыг тавьсан. Ба тэрийг яг хүмүүс манай дарамттай гишүүн маань тайлбарлахтаа цалингээд хэлсэн юм байна лээ. Тэр нь бол одоо сая бол үндэсний аудитын газрын хэлсэн шаардлаганд дагуу бид нар бүх зүйлийг залруулаад засаа төргүүлсэн. Одоо зөрчил бол байхгүй гэдэг нь хэлмээр байгаа нэг гэдэг. Хөрөлтөд манай мөр хөтөлбөрийн үндсэн гол зорилго бол одоо өрхтөөр тулгуурсан тийм ээ Монгол өрх хөгжлийн бодлого гэдэг ийм одоо хөтөлбөрийг бол төшөөлж байгаа. А тэгээ энэ одоо хөтөлбөрийн манай гол зорилго юу гэхээр өрхийг дэмжсэн өсөлтийн бодлого. Тэгвэл өрх чинээлэг байж, өрх хангалуун байж, тэр өрхөд байгаа бүх иргэн чинээлэг хангалуун байна. Тийм ээ? А төрийн үндэс юу юм? Өрх. За ойлголоо. За үчлэр одоо яг сүүлийн асуулт. Танаа намаас одоо нэр дэвшиж Монгол улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Баттулга та хоёрын харилцаа их тайгүй харагддаг. Энэ үнэн үү? Яг өнөөдөр манай намаас дэвшиж Монгол улсын ерөнхийлөгч болсон нь үнэн. А гэхдээ тэр хүн бол өнөөдөр төрийн тэргүүн тийм ээ. Төрийн тэргүүн хүн бол өөрийнхөө эрх үүргээр ногдсон тэр хуулийн хүрээнд л ажиллах үүрэгтэй. Тэгж тангар өргөсөн тийм ээ. Тэгэхээр тэр хүн бол заавал өнөөдөр арчсан намд талцсаад арчсан намын дарахтай найз байх халуугүй. Тэр хүн өнөөдөр Монгол төрийн тэргүүний хувьд одоо хуулиар хүлээсэн эрх үүргээ хэрэгжүүлээд ажиллах ёстой. Тэгэхээр би бол тэр тал дээр нь бол тэр хүнийг бол ямар нэгэн байдлаар буруутгах гэж юусэн боддгоо. Энэ хүн бол өнөөдөр өөрийнхөө төрийн одоо тэргүүний эрх үүргийг хэрэгжүүлж байгаа гэж би харж байгаа. А тэр хүний харин хуулийн дагуу ажиллаж гэнэ үү, буруу ажиллаж гэнэ үү, зөв ажиллаж гэнэ үү, сайн уу, муу юу гэдгийг би биш. Тэ мэ? Арс намын одоо энэ мянган мянган гишүүд, Монголын ард түмэн дүгнэх байх л та. Ер нь бол дүгэлт өгнө байх гэж бодож байгаа. Ер нь бол яг хуу харьцсангуй сайнтай муутай л яваа. Тэ? Мэдээж хин ч гэсэн алдаа оноотой байна. Тэр хүнд олсон алдсан зүйл би. Гэтэ ямар ч хэлсэн өнөөдөр Монгол төрийнхөө тэргүүний одоо тэр эрх үүргийг бол бүрэн хэрэгжүүлэлт явж байгаа. Энэ хүний үйл ажиллагаа ер нь нэг тийм таталитар маяг руу шилжиж байгаа гэдэгтээ цаа санал нийлэх үү? Яг нь ерөөхдө парламентийн засаглалыг парламентийн тогтолцоог хамгаалах тал дээр би 100% хатаа зогсноо. Аа би яг хэрвээ энэтэй зөрчилдөх юм бол би тэр хаанаас сонгогдсон ямар ерөөхдөж байна хамаагүй. Би яваад өөрийнхөө байр суурийг хатаа хамгаалаад зогсоно. Аа зөв яг өнөөдөртөө яг энэ байдал дээр би одоо шинэ өнөөгийн ерөөхдөлтөө ингээд туйлын хатуу зөрчилдөө маргалдаад тийм ээ ойлголцож болохгүй төвшөнд үрцэн зүйл одоогор бол байхгүй. Тийм учраас яг өнөөдөр юмныг одоо юу гэдэг нь шууд одоо энэ дарамгуйлч гэдэг юм уу ямар нэг хүний засгэлч гэдэг ямар нэг юм бий болох гээд байна гэдээ шууд буруудах одоогор бол тийм нотлохоо бол арах мөртэйг байна л гэж харж байгаа. За манай төвлөрийн цаг өндөрлж байна. Бидний урилгыг хүлээж авч манай студид ирсэн бидний асуултанд хариулсан танд баярлалаа. Ингээд танаа намын сонгуулийн ажил өндөр амжилт хүсье. За баярлалаа. Танаа хамт олон ч гэсэн амжилт хүсье. Тэгээд шодрагаас хэвлийн дэлгэс үүдэлтэй удахгүй одоо хэвлийн иргэшлийн өдөр болох гэж байна. Тэгээд хэвлийн иргэшлийн өдрийг өгцсөн маш олон сайхан зүйлийг хийгээрэй. А тэгээд шодраг иргэдийн шодраг улс төрийн намуудын үг үзлөд үйл ажиллагаа олон түмэнд одоо жинхэнэ шударгаар хүргээрэй л гэж танаа хамт олон үсэе та. Баярлалаа. Баярлалаа. Үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэг үгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтраа төр баяртай.
хүн аваад сар бүр нэг автомашин. Petrovis mini machine. Өдөр бүр таны дунд чаар 4000 гаруй мэдээлэл бөмбөгдөж байна. Харин тэр мэдээллүүд бүгд ирээ тань хэрэгтэй гэж үү? Үнэн худал хар цагааны хослол тоолж баршгүй их мэдээлэл дунд агуулга бүтээгч хурдтай, чадалтай, чансаатай мэдлэг мэдээллийн үр